Үндэсний тэргүүлэгч 1919 тайв мэдээллийн лавлагын удирдах ажилтнуудад чиглэсэн аялал сургалт, амралт сургалт өглөөний 8 цагт эхэлсэн юм а. Хамтдаа нэг өдрийг эрч хүчтэйгээр эхлүүлсэн тэдний аялал уулан талхалтаар эхэлсэн бол Сио номын зохиолч Болорын хувь хүний хөгжил, үйлчилгээний чиг хандлага сэдэвт сургалтаар үргэлжилнэ. За, манай лавлагын хувьд хэрэглэгчид төрж байгаа үйлчилгээний чанарыг дээшлүүлэх, хэрэглэгчдийн сэтгэл ханамжийг нэмэгдүүлэх үүднээс бол олон шатраас нь сургалтуудыг зохион байгуулдаг. Тэгээ энэ удаа яг энэ мэдээлэл харилцаа холбооны салбарт тий нэр хүндтэй энэ Болор захиралтай өнөөдөр хамтарсан ийм сургалтыг зохион байгууллаа. Энэ сургалтаар бас тий хэрэглэгчид хүрч байгаа үйлчилгээгээ хэрхэн чанартай сайн үйлчлэх үү, за мөн олон улсын энэ үйлчилгээний соёл, олон улсын үйлчилгээний стандартыг яаж нэвтрүүлж болох уу талаар бид нар бас маш сонирхолтой сургалтыг зохион байгууллаа. 69 50 одоо хамт олон бол мэдээллийн лавлах үйлчилгээний хувьд бол хамгийн зах зээлийн хамгийн том тоглогч нь. Цаашдаа ч хамт олонд одоо хэрэглэгчдэд олон төрлийн те шинэ одоо лавлах үйлчилгээний бүтээгдэхүүнүүд өгөх, илүү өндөр түвшинд үйлчлэх ийм сайхан бодол тэмдэглэлтэй байгаа нь бол харагдлаа. Тэр чадах байх гэж бодож байна. Орчин цагт эерэг хандлага, эерэг сэтгэлгээтэй ажилтан ямар их үнэ цэнтэй болсныг мэргэжлийн сургагч багшийн хичээлээр харууллаа. Эерэг хандлага, эерэг сэтгэлгээ сэдвийн хүрээнд ажлын цагийг хэрхэн үр бүтээлтэй, сэтгэл ханамж дүүрэн өнгөрүүлэх талаар мэргэжлийн багшийн сургалтаар үргэлжилсэн юм. Тэгээ би баян хүн юм чи, мөнгөтэй хүн юм чи те. Ийнхүү олон зүйлийг сурч мэдсэн ажилтнууд цэвэр агаарт гольф тоглон ажлын алжаалаа хамтдаа тайллаа. 19 50-ийн хувьд бол эхний ээлжинд бол маш сайн үйлчилгээний стандартыг нэвтрүүлсэн, яг ингээд жигдрээд явж байна. Одоо энэний дараагийн бол нөгөө аз жаргалтай ажилтнуудыг бэлтгэх, тэр хүмүүс ажилдаа дуртай байх, тэрний дараа нь олон улсын стандартуудыг нэвтрүүлэх, магадгүй дэлхийд өрсөлдөх те эдгээр зүйлсийг бас харж бодож байгаа байхаа. Манай 1919 тайлан болгон шат дараатай олон одоо сургалтуудад ажиллаж байгаа багчдыгаа хамруулдаг. За, энэ удаад бол бас хоёр хүнээс ингээд сургалт авлаа өнөөдөр. Тэгээд маш сонирхолтой, үр дүнтэй, маш хөгжилтэй тийм бас амралтын өдрийн хүрээнд зохион байгуулагдаж байгаа гэдэг утгаараа маш хөгжилтэй ийм сайхан сургалт болж өнгөрлөө. Амралтын өдөр бас хамт олноороо агаар сэлгэнд гарч бас энэ өдөр ийм сайхан хоёр сургалтыг бас авлаа. За, энэ сургалт маань юугаараа илүү давуу талтай байв гэхээр нэгдүгээр чөлөөт байлаа, хөгжилтэй байлаа. Мэддэг мэддэггүй зүйлүүдийг маш их мэдэж авлаа. Аливаа байгууллагын хөдөлгөгч хүчин чадварлаг боловсон хүчин байдаг. Тэр ч утгаараа 1919 50 мэдээллийн лавлагын удирдлагууд лавлага төвийнхөө ажилтнуудаа чадваржуулах, тэднийг хөгжүүлэх олон талт сургалтуудыг тогтмол зохион байгуулдгийн нэг нь энэ юм а. Тэдний удаа үргэлж ширээний ард суудаг лавлага төвийнхөө ажилтнуудаа цэвэр агаарт гарган ажлын алжаалыг нь тайлж, шинийг сурч мэдэх боломжийг нь бүрдүүлэн нэгэн өдрийг хамтдаа үр бүтээлтэй өнгөрүүллээ.